За, бүгдээр нарийн мэнд төргий, ингээд бид ирсэн. Айл нүдээ нээгээл шууд гардаг байсан. Би цай май уух, нойл майл орох хамаа зүгээр л нүдээ нээгээл шууд гардаг байсан. Тэгэхээр Америкээс өөр газар анх удаа Tonight Show болж байгаа, тэр нь Монголд анх удаа болж байгаа. Тэгээд Монголд анх удаа болж байгаа Tonight Show-ных нэг хэсэг болж байгаад байнга баяртай байгаа. Тэгээд Тийм шүү дээ. Дооё ах бас аймар гоё юм байсан. Дооё ахтай ерөөсөө өмнө уулзч муулзч юм ярих тийм завшаан олдож байгаагүй. Тэгээд би чи бүр фэн байхгүй, би чи хашин шог централаас залгаад тэгээд ингээд ийм байна сонирхох уу гэх. Тэгээд би а яах юм бэ, жоох ичимх юм шүү дээ. Ичимх юм, тэгээд яах юм ингээд хүмүүсийн постэр зургаа цацсан байхгүй. Тэгээ би зураг авахуулчаад энэ миний постэр зураг шүү, энийг цацаарай гэж нэг зураг сонгоцсон. Тэгсэн чинь централын пэйжнээс миний зураг тавигдчихээ. Тэр мөр аймар ландрын гарцсан зураг. Таарч байгаа шүү дээ. Би нэг таниулахгүй гээд маск зүүлгчиж. Тэгээд тэр онгоцон дотор нэг 10 маск. Тэр нь бараг улаан тий ингээд маск зүүгээс чи 10 масктай гэсэн байгаа шаа тий. За, энэ байна даа гэж бодож. Улам таниулсан шүү. Олон бүр оо энэ юм аа. Хамгийн эхнийх нь Бата ах намайг усталсан. Бата хамгийн их усталсан. Тэгээ би Бата ахыг л бас хамгийн аймар шаах гэж бодчихсон байхгүй. Би бас тэгээд түлээл тавьчихсан байхгүй.